2015 оны олон улсын багаангийн олимпиад Хятад улсаар аялна. За, нэгдүгээр бодлого. 2015 гэдэг тоо хэдэн хуваагчтай вэ гэдэг бол 3-ыг үрчих 5 үрчих нь 3 биш 5. 5-ыг үрчих нь 403. За, энэ 403 ч юм болохоор 13 31 гэж зааж байна. Тэгэхээр энэ тоо 8 хувагчтай. Яг л 2-ыг үрчих 2 үрчих. За, 8 хувагчтай хамгийн бага тоо хэдвэ гэдгийг олъё. 4 оронтой. За, 1000 бол 2-ын куб, 5-ын куб учраас 4-ыг үрчих 4-гээ 16 хувагчтай учраас биш. За, 1001 бол бид нар сайн мэднэ. 7.1 13 гэдэг. Энэ бол 2 2 2 гэдэг 8 хувагчтай учраас энэ утгаар хариул 1001 байна. За, дараагийн 2 дугаар сурагч бүр ихний энэ тоноос 3 ширхгийг нь үлдээж бусад 18 тооны нийлбэр болов гэнэ. Энэ тоон дараалсан 2 тоо зав. За, ихний 21 тооны нийлбэр хэд гэдэг бол 21-ийг үрчих 22 бах 2 буюу 231 бах шүү дээ. За, үлдээсэн эндээс 231-ээс 212-ийн 18-ын нийлбэр 212 гэхээр энэ бол 19. Энэ үлдсэн 3 тоо. За, 19-ийг 3 тооны нийлбэр тавих боломжийг олъё гэж байна. 1 2 16 гэж болж байна. Ядаж нэг нь наас хэдийн амгаар авчлах вэ гэдэг нь шүү. За, 1 2 16 гэж нэмээд 19-ыг гаргаж болно. Эхний сурагч ингэж үлдээсэн байна. Дараагийн сурагч 2 3 14 юм аа. Тэгэхээр 19. Дараагийнх нь 3 4 12. 4 5 10. 5 6 8. 6 7 6. Энэ биш. 6-ыг нь 2 авчихсан. За, дараагийнх нь 7 8 4. 8 9 2. За, ингээд 1 1 2 3 4 5 6 7 юм. Тэгэхээр 7. За, 3 дугаар бодлого. Плэт их шинж зурна. Сайн гэж зурц. Энэ талбай. За, энэ цаг x, энэ цаг y гэж үл энэ x, энэ y. 50, 90, 80, 70. За, энэ дүрсийн периметр юу вэ гэхээр 2-ыг үрчих нь x дээрх нь 140. А, энэ дүрсийг болохоор за, бүгд адилхан хоёр тем чинь нэг юм дөрвөлч. Y дээр нэмэх нь 170. Дараагийнх нь энэ дүрсийн x дээр нэмэх нь 150. Дараагийнх нь y дээр нэмэх нь 100. Ингээд нэмсэн чинь 2016 гарсан юм. За, тэгээ нэмчих юм бол 2x дээр нэмэх нь 2y нэмэх нь эднэрийг нэмчихэр B 320 260 тэгэхээр 580. Энэ бол 1008. Эндээс 2x дээр нэмэх нь 2y бол 428. Тэгээ 2x 2y гэдэг чинь голын периметр. За, ингээ хариу нь.
За дөрөвдөр групп гэ байгууллагууд тоо. Байгуул А ширхэг нэг групп А ширхэг байдлаа. А нэг байгууллага болохоор нийгэмл үүдэс. Пэшрэг. Нэг нийгэмлэг болохоор сэшрэг. Холбоот ус. Нэг холбоо нь дээшрэг клуб үүдэс. За тэгээ байгууллага болон за групп бол нэг. А тэгээ эдгээр нь бүгд хоорондоо тэнцүүсэн гэв. Тэгээд ганцхан групп болж тээ. Тэгэхээр энд байгууллагуудын тоол А ширхэг. Нийгэмлэгийн тоол А квадрат. Энэ А куб. Энэ А-гийн дөрөв зэрэг. Тэгэхээр А квадрат, А куб, А дөрөв бол А эдгэр нь адилхан юм шиг уучлаа. BCD. Тэгэхээр энд B B квадрат AB AB квадрат AB куб болчихно. Энэ нь 160 61. Тэгэхээр A гурчих нь B куб B квадрат B нэмэх нэг бол 160 байна гэсэн. Тэгэхээр байгууллагын тоо буюу A тэнцүү гэдэг гэсэн. Засруудаа хийчих. За тэгээд тооцчих юм бол энэ их амархан дэвшлиг тоо юм. Хэрвээ B нь B тэнцүү 2 бол энэ чинь 2 8 65. Тэгэхээр энэ үед 15 160 байхгүй. B нь 3 бол 27 9 3 1 гэхээр 40. Тэгэхээр А нь 4 энэ тохиолдолд олдож болж байна. За B нь 4 бол 64 16 4 1 гэхээр 85 ч энийг хуваахгүй. За B нь 5 бол ер нь хитрээ явчих. 125 25 5 1 гэхээр 156. За тэгээ B-ийн 6-аас хөвж болохгүй гэхээр А нь 4 гэдэг гаргасан. За 5 дугаар. За болохоор 3-ыг үйлдвэрлээд 1-ийг 4 минутын циклтэй. 4 минутанд 3 ширхгийг үйлдвэрлээд 1 минут амардаг. Б нь болохоор 6.5 минутын циклтэй. Энэ хооронд бол 5 шил үйлдвэрлээд 1.5 минут амардаг. За энэ хоёрын цикл таардаг ихний тоо бол 26 минут. Апш. 52 минут. 52 минут. За 52 минутанд энэ 13 удаа 4 минут буюу 39 ширхгийг юм. А нөгөөх нь энэ 8 удаа тавтагдж байна. 40 ширхгийг буюу 79 ширхгийг юм. 52 минут. За тэгэхээр 2015 шилийг хийх гээд байгаа. 79 тоо хооч. 20-оор хөрд 100. Хэдэн удаа ийм цикл 52-ын цикл явах вэ гэсэн.
5 орох юм бол 325. Цаана 40 ширхэг үлдэнэ гэсэн үг. За тэгэхээр 52-оор хөдөллөө. 25 удаа явчих. Тэгэх юм бол 1300 минутанд 40 үлдсэн гэхээр 1175-ыг хийчихнэ гэсэн үг. Одоо ахиад 40 ширхгийг хэдэн минутанд хийчих гэсэн үг. За, хөдөллөө 26 дахь минутыг авчихъя. Хэдэн 6 дахь минутанд бол юу хийж амжих вэ гэхээр, за яг 28 дээр бол эхний машин хитэй хийх үү, 7:41-ийг хийчих. А гэтэл энэ 28-ийг чинь 27 дахь минутанд нэг ширхгийг 28 дээр тэг буюу амарч байгаа учраас энэ 26 дахь минутанд 20 ширхгийг хийх гэсэн. За нөгөөх нь 26 дахь минутанд 4 удаа хийж штт. 6.5-ыг 4-өөр үржүүлвэл 26. Тэгээ энэ хооронд 4 циклээр 4 гэхээр яг 20 ширхэг. За тэгээд яг энэ 26 дахь минутанд энэ Б машин 1.5 минутын амралтаа идэлээ гэж. Аа машин бол яг 20 дахь хийгээд дуусаад 27 дахь руу орчихно. Тэгэхээр 26 дээр нэмэх нь 1300 буюу 1326 дахь минутанд сүүлийн 40-ийг хийгээд 2015 болно гэсэн. За 6. Нэгэл 6 цифруудыг яг ингэж ашиглаад А, Б, С, C, D, D, E, F гэсэн 3 ширхэг тоо хийсэн юм байна. Тэгээ 1, 2 оронтой тооны нийлбэр БЦ дээр А-г нэмчихвэл 47 гэж. 2, 3 оронтой тооны нийлбэр За энэ 3 тооны нийлбэрийг олгоч. За эдгээр бол 1, 2, 3, 4, 5, 6 гэсэн цифруудыг яг нэг нэг удаа. За эндээс Б бол 4 гэдэг нь тодорхой болчихлоо. Тэгвэл С дээр юм хэвэл А бол 7. Аа харин Б-ийн 4 болсон юм бол энэ 40-ыг хасчихаар С дээр юм хэвэл DF бол 318 болчихно. За тэгэд CF2 8-аас угаасаа хэтрэхгүй учраас DE бол D3E1 гэсэн үг. За ингээд тодорхой болчихлоо. Одоо CA-гийн нийлбэр 5 гэдгээс 7 гэдгээс 27 байхаас өөр. 27-гийн байраас олсон. Тэгэхээр үлдсэн 6 нь F. F тэнцүү 6, C нь 2. Аа. Такс. За тэгэхээр 358 дээр нэмэх нь аа 5 байна. Одоо энэ хоёрын нийлбэр дээр А-г нэмэл манай хариулт ч. Тэгэхээр 363 тэгэхээр. За 7. 7 маш сонирхолтой бодлогоо. Инзэ 20, инзэ 28. За тэгэхэд бидний өсөж байгаа бол EP TC.
диаметр 6 авто цугт бол нэг гариг оцчихно. Тэгэхээр энийг хэрхэн боддог вэ гэхээр хэдүүлээ яг энд 20 байхаар энэ цаг 20 байхаар авч. За энд k гэчих. Тэгэх юм бол энэ өнцөг 45 45 тэгээд энэ тал 20 20 гэдгээс т өөтэ шинжээр гурвалжин pbk бол гурвалжин pbe болчихно. Эндээс pe бол pk. Тэгэхээр энэ зай бол ийшээ шилж ярьчихна. Эндээс pe дээр нэмэх нь pc бол kp дээр нэмэх нь pc. Боёо kc гэсэн. Энэ хоёрын нийлбэр бол kc гэсэн. За kc юутай тэнцүү вэ гэхээр 20 квадрат нэмэх нь 48 квадрат. За тэгээ энийг бодцохоор 20 48 чи хоёуланд нь 4 байна гэхээр 4 квадратыг өрчин 5 квадрат 12 квадрат. Боёо энэ нийлбэр чи 169 гээд 52 квадрат гэрчээ. За тэгээ яг энэ огтлцлын цэг дээр p-г авчих юм бол p-е p-цгийн нийлбэр k-ц буюу 52 гэх юм. Тэгэхээр энэ хамгийн багадаа 52 гэж болно. Сэрэн гэсэн үгтэй бодцолж байна. Одоо 8 дугаар бодлого. Эсвэл энэ тухайн тоонуудын хамгийн их нь 36 гэсэн байна. За нэг хэмт. Аа энэ бол 36 баг гэсэн. Тэгэхээр а тэгээ а энэ нь 3a1 гэвч. А нэг талаас a1 нь 3/2 бүх нийлбэр гэсэн. За эндээс 3a1 гэж үзчихэр энийг авах юм шиг. Бүгднгийнх нь дунджаас тэгвэл бүгднгийнх нь дундаж гэдэг тоол а-ын хамгийн ихийнх нь талтай тэнцүү гэсэн. За хэрвээ эндээс а-ын бол 3 туу. Тэгэхээр а-ын бол хамгийн ихтэй 33. За хэрвээ а-ын 33 байсан гэж бодчих. Тэгвэл 11 33. А яг энэний голын тоол дундаж нь бол дунд хамгийн дундаж тоол энэний хагас гэсэн шүү дээ. 16-15. За тэгэхээр аль болох олон тоо ойлгохын тулд 16-аас доош хэдэн тоо ойлгох вэ? 12, 13, 14, 15, 16. За энэ хооронд үүссэн энэ 16 үртлэх зайнууд чинь дээр байгаа тоонуудаар нөхөгдөж гарах ёстой. Тэгжээс дунджсан яг энэ дэр. Доош байгаа нийт нийлбэр дээр байгаа нийлбэртэй тэнцэн. За доор байгаа нийлбэрүүдийг нэмэхээр 1.5, 1.5 2.5, 3.5, 4.5, хамгийн сул 5.5 гэдэг. Тэгэхээр бүхлүүд нь 15, тодорхойнууд нь 1, 2, 3, 4, 5, 6, 18 болчихно. За гэтэл дээдлийн эндээс дээшээ ялгуур хийдэй. 16.5 шүү дээ. Үнэхээр 1.5. Тэгэхээр энд 17 18-гийн 2 тавчсан бол 1.5 1.5 гээд нийлбэр нь 2 гээд эндээс сэтэрчээд шүү дээ. Тэгэхээр ганцхан 18 гэдэг тоол гэж болно. 1 гэн тоо. За тэгээд тоолох юм бол 1 2 3 4 5 6 7 8 ширхэг тоо гэдэг энэ бодлого биелж байна. 8-аас олон байж байгааг энэ тохиол чадахгүй. За тэгээд энийг а n-ийн тэгвэл 30-тэй тэнцүүлсэн гэж үзье. Тэгвэл 10-аас 30-ийн хооронд яг энэ 15. За 15-аас доошо 14. За 15 өөрөө байж болно. 14, 13, 12, 11 гэж. За зөрүүнүүдийн нэмэхээр 1-ээс 5 буюу 15. А гэтэл энэний зөрүү 15-г яг энэс л боломжгүй. 10-аас 15 хүртэл 6 тоо энтэн нэлээ 7 ширхэг болчихно. За ахад багсгаж болно хэвэл 27 9 байсан бол яах вэ? Тэгэх юм бол энд 13.5 дээшээ энэ зэ 13.5 энд зөрүүнүүд нь
10 11 12 13 30. Тэгвэл 1.5-аас 4.5-ыг нэмэхээр 12.5-д хүрэх болчихно. За тэгээ А-н нь энгээс багасаад ирэх тусам шийд болоод энэ бодлого сая нөгөө 8 ширхэг тоогоо хэрэгцсэн. За 9 дэх бодлого. 9 яаж байгаа вэ гэхээр 1 кубыг давхарлан тавьсан гэж. Эдийн ширхэг квадрат нуцах бэ гэж. За ингэж. За жоохон хөвчлээ. 1 2 3 4 5 6 7 8 9. За дээрээ 9. Доор 9. За эндээс хэд баг вэ? Эндээс харагдж байгаа тоо яг адилхан. За эндээс хамгийн өндөр нь 2 8. Долоо, тав, доороос адилхан. Тэгэхээр 2-ыг өрчих нь 10, 19, 26, 31. За одоо эндээс, эндээс гэдэг. За эндээс арах юм бол энэ 1. А энэ болохоор энд 8, энд 6, энд 9, энд 4. За нөгөө талаас бас яг энэ 6 энэ 8 гэдэг. Нөгөө энэ хэсэг бүтэгдсэн шүү дээ. Тэгэхээр ахиа 2-ыг өрчих нь 10 20 28. За тэгээд эцсийн хариул 18 дээр нэмэх нь 62 50 6. Энэ 2-ыг нэмчихэр 80 136 гэдэг. Заар дурд. Эсвэл дөрөв шиг гурав дэх тооны цэгүүдийн нийлбэр хоорондоо тэнцүү байна. Тэгээд энэ дөрвөн тооны нийлбэр 2000 гарна. За А, Б, С, Д-ийн нийлбэр 2000 гарна. Гэхдээ цэгүүдийн нийлбэр нь тэнцүү. За тэгэхээр хэрвээ энэ цифруудын нийлбэрийг за ерд бид нэр x үлд r үлдэг л өгдөг гэж чи. Тэгвэл нийтдээ 4 r үлдэг. Бүгд адилхан цифруудын нийлбэр нь адилхан учраас ерд ижил үлдэг л өгнө гэсэн. За 4 r нь энийг ерд туухаар 8 үлдэг. Эндээс r бол 4 үржүүлэхэд 8 үлдэг л өгдөг. За 4 араас хасах 8 бол 9 туу гэсэн үг. Эндээс 4-ыг өрчих араас 2 бол 9 туу. Тэгэхээр үлдэгдэл нь r тэнцүү 2. Тэгэхээр цифруудын нийлбэр бол 2 s а бол 2 гэж болохгүй болохгүй. Жишээлбэл 101, 110 цифруудын нийлбэр нь 2 гэдэг 3 4 ширхэг тоог нэмэхээр дээдл нь 200 хэмжээнд хүрэхгүй. Тэгэхээр s а 2 гэж болохгүй. За 11 гэж болохгүй. 11 гэж болно. За энэ дээр таад жишээ олно шүү. За 11 үед 500 гэсэн нэг гэд таачихвэн. Авш 400 гэсэн. 4 4 4 4-тэй. 4 5 5-таар авчихсан ч 500 500 500. 506, 515, 520, 440. Эдрийг нэгээр 1530, 45. Нэг эндээс хасчихаар 560. Дөрөвсөн 70.
Тэгэхээр ийм дөрвөн ялгаатай тоог нэмэхэд энэ гарч болж байна. Тэгэхээр цифруудын нийлбэр нь 11 гэж болно гэсэн. Одоо ESA 20 гэж болно. Цифруудын нийлбэр. За 11 гэж болсон. Цифруудын нийлбэр нь 20 нэг 2 үлдэгдлээ. Тэгэхээр 2015-ыг цифруудын нийлбэр нь 20 гэдэг тоонуудад хуваая. 600 За 299 гэж байна. 397. 389. За эдрийг нэмчихээд хэд орчих вэ? 6. 2-ыг санахаар 8. 2-ыг санахаар 1086 бай. За 2015-аас 1086-ыг хасаа үзье. 9 2 9 болчих шиг. За ингээд 20 гэж болно 11 гэж болж байна. А эсэн 29 гэж болохгүй шүү. 3 орондоо том цифрүүдийн хэлбэр 29 шүү. Тэгэхээр энэ боломжуудаа нэмчихэр 31 гэж байна. За 11. 3 нотрол тоо. Эхнийх нь А хэлбэртэй. Дараагийнх нь Б. Дараагийнх нь Б. Энэ дунд яг 2 шигэн анхны тоо гэсэн. За хэрвээ энэ анхны тоо ойл ганцхан 11 гэсэн боломж байгаа шүү дээ. Тэгвэл B1 B хэлбэрийн тоо хэд вэ гэхээр B нь 2 гэж болно. 21. За 11 31 3 гэвэл 31 3 гэвэл 3 анхны тоо болж байна. Тэгэхээр 41 4 гэвэл болж байна. За 51 5 гэвэл бас болж байна. За 11 61 6 гэвэл бас болж байна. 61 ч анхны тоо. За дараа нь 11 71 7 гэвэл болохгүй, 81 8 гэвэл болохгүй, 91 9 гэвэл болохгүй. За энэ 11 байх тохиолдол болчлоо. Одоо нөгөө хоёр тоо нь хоёулаа анхны тоо тохиолдол болчихсон. Тэгэхээр хэрвээ энэ 2 бол энэ 23 33 гэж болж байна. 2 бол 29 99 гэж болж байна. За хэрвээ B сүүлийнх нь 3 бол 37 ч анхны тоо шүү дээ. 37 70. Хэрвээ 5 бол 53 анхны тоо. 59 99 гэж болж байна. За 7 79 9. Ингэхээр 1 2 3 4 5 6 7 8 9 10. Тэгэхэд нэг боломж байна. А 73 гэж. Ингээ нийтдээ 11 боломж гэж хэлсэн. 11 дээр болгох хариу 11 гэж хэлэх юм. За 12 дугаар. 12 явах вэ гэхээр за энэ маш амархан бодлого. 5 А дээр нэг юм бэ? 3 Б дээр нэг юм А гэж хэлнэ. Эндээс 4 А бол 2 Б. 2 А бол Б. Тэгээд энэ А бол 1 юм уу 2 гэж болно шүү дээ. За нэг үед Б нь 2. Энэ 4. Тэгэхээр 5-ыг 1-ээр үржүүлээд 2-ыг нэмчихээр 7 гэж нэг хариваж болчихно. А 5-ыг 2-оор үржүүлээд 4-ыг нэмэхээр 14 гэж хариваж болчихно. Тэгээ боломжтой энэ хоёр тоогоо үржүүлчихээр 98 гэдэг хариултаа болно. За 13 маш амархан. За хин цагт 2x хэвэл энэ 4x энэ 6x.
энэ y, энэ y, энэ 2 гэж. За талбайнуудаа болох юм бол энэ зэрэг 5 гэж үтсэн чинь энэ зэрэг 5 болчих. Тэгээнээр тэнцвэн чинь 10. Ингээр энэ нийтдээ 20 болоод. За энэний талбай бол энэ y-г өрчлөө уучаар x y энэ 4 x y энэ 3 x y. За нийт талбай бол 2 y-г 6 урчлчихэр 12 x y бол 20 дээр нэмэх нь энэ 4 5 8 8 x y. Ингээс 8 x y бол 8 x y-г хасчихаа 4 x y бол 20 x y-ийн өрчлөр 5. Боёо энэ талбай 5 болчих. За тэгээ бидний хүсэж байгаа талбай бол энэ хэсэг. Энэ хэсгийн талбай тэгэхээр 5 10 5 гээд 20 болчих гэсэн. За 14 дэх бодлого. 14 болохоор энэ тоонуудыг 3 хэсэгт хуваагнаа. Тэгэхээр тэг үлдэглэгдэг 4 шиг тоо. Нэг үлдэглэгдэг 4 шиг тоо. А 2 үлдэглэгдэг 4 шиг тоо. За тэгээд а 4 хэсэг болон тег 1 2 тег 1 2 тег 1 2 гэж болно. Энэ тохиолдолд хэдэн боломжтой гэхээр за тег үлдэглэж байгаа тоонуудаа энд одоо 3 6 9 12 гэд 3-тай бүлгийг энэ 6-тай 9-тай ингээ үтсч. Тэгвэл нэгүүд энд байгаа 4 тоо ч нь хоорондоо сэлэх 24 болгоч. 2 үлдэглэж байгаа 4 тоо хоорондоо сэлэх 24 боломжтой нийлээд 576 боломж. За энэ бол А тохиолдол. А Бэд нь. За нэгүүд бүгд салцсан биз дээ. Тэгүүдийг бүгд салж явах тохиолдлыг хэдүүлээ үзэж байгаа. За одоо тэгүүдээс 3 ширхэг нийлцсэн гэж бодож. Аль нэг хоёр нь адилхан байсан гэж бодож. Жишээ нь 2 2 гэдэг бүлэг үүсчих юм бол үлдсэнд нь 2 орж ижил 3 туу. За тэгэхээр үлдсэн 3 бүлэгт 4 ширхэг 1 хуваагдж байгаа юм чи аль нэг бүлэгт нь 2 ширхэг 1 байна. Тэр 1 1 гэчих юм бол үлдсэн заавал нэг багс. Тэгэхээр үлдсэн тэгүүд бас тэгдэг. Тэгээ үлдсэн 1 2 тэг гэсэн юм салангат болчихсон. Тэгэхээр ерөөсөө а тэг 1 2 гэдэг бүлгийг энийг 4 янзаар, энийг 4 янзаар, энийг 4 янзаар сонгох шүү дээ. Ингээчээр 64. А үлдсэн энэ сонгогдсон нэг шиг одоо энэ 3 айл нэгийг сонгоцохоор үлдсэн 3 нь автомат нэг бүлэг болчихно. Ингээд эцсийн нийлбэр бол энэ хэрэг нэмэхээр 640. За сүүлийн бодлого. Сүүлийн бодлого болохоор би орчуулган дээр нэг зурулцсан бол ер нь бол А нь Б-ийн дагагч, Б нь С-ийн дагагч, С нь А-гийн дагагч гэсэн юм лээ. А би болохоор энийг нөгөө төш харуулцсан. За тэгэхээр аль аль тохиолдолд нь бодчих. Яг үндсэн жинхэнэ бодлого энийгээр нь хэлэх гэж байна. Тэгэхээр а 1-ийн дагагч бол 11-ээс 19. 2-ийн дагагч бол 1 12-оос 19. 3-ын дагагч бол 1 2 13-оос 19. За тэгэд ямар ч хоёр тоо x y-г авахд би биеийнхаа зэрэг дагагч болж чадахгүй. Заавал аль гэхдээ яг нэг нь нөгөөг хахад дагагч болно. За энэ чанарыг ашиглацгаар тоо болгон за жишээлбэл a гэдэг тоог хэдүүлээ 1-ээс 19-г 19 болгож байгаа. За энд 9 дагагч байгаа, энд 9 дагагч байгаа. Энэ хоёрын яг нэг нь нөгөөг хаал дагагч болж болох учраас нэг л удаа тоолох. Тэгэхээр C9-оос 2 буюу 36 боломж үүснэ. Нэг газар. Ингээ 19-ыг 36-аар өгчүүлчихээр за 324 дээр зурхан 184 гэж гарчих. Ингээ нэг болж. За яг энэ өгүүлбэр дээр байгаа боломжийг тоолохоор арай хүн. Тэгвэл 855 гэдэг хариу гарна шүү. За ингээд энэ бодлогон дээр энэ хоёр хариу хоёуланг нь зөвөр авчих. За ингээд хэдтэй аялал амжилттай өнгөрлөө.